Хайцгаа. Тэгээ юуны төрөнд нэг юм хэлмээр санагдаад энэ бичлэг та нарын заримд нь таалагдахгүй заримд нь таалагдана. Анхаасаа энэ бичлэгийг за энэ руби юу гэж тэнэгтэх нүг гэж үзчихвэл та нарт угаасаа тэнэг санагдана. А анхаасаа энэ бичлэг дээр за юу сурж авах уу гэвэл намайг тэнэг юм ярьж гисэн ч хүмүүс сурах юм олоод авна. Эндээс юм сурнуу эсвэл шүүмжлэх гэж үзнү та нарын сонголт. Би тэрэн дээр юу ч хийгээд нэмэргүй. Угаасаа бид нар кино үзэхдээ згсэн гэдэг штэ. Энэ кино ямар кино байсан бэ? Амар тэнэг кино байсан гэд. Тэгээ тэнэг кино байсан гэсэн бодолтой очоод үзэхэр угаасаа л тэнэг юмнуудыг хайж эхэлдэг штэ. Юу тийм тэнэг байсан юм бол гэд. Амар гоё кино байсан гэдэг юм бол за юу тийм гоё байсан юм бол гэд. Анхнаасаа л шүүмжлэх гэж үзэж байгаа хүмүүс угаасаа л намайг шүүмжлэн шүүмжлэмэр юмнууд харагдана. Тэгээ надад тэр нь бол нэг хамаатай биш. Нэг ч ихсэн хүн, хоёр ч ихсэн хүн, гурван ч ихсэн хүн жоохон ч ихсэн юм ойлгоод авал миний энэ бичлэг нэг хэрэг нь бүтэж байна гэсэн үг. Тэгээд ч угаасаа юм болгоныг 100% тална, юм болгоныг бүр 100% үзээд ядна гэж байдаггүй шүү дээ. Одоо жишээ нь би одоо сүүлийн хэдэн бичлэгэн дээр амар их Селена Гомсыг ярьсан тий. Тэгэд амар их ярьснаас болоод та нар намайг Селена Гомсыг бүр ингээд толгооноос ингээд хөлний үзүүр хүртэл дургуг ойлгоцсон. Тэр бол өрдөөс үгүй. Би яг тэр бүх одоо Селенаг шүүж ярьж байгаа бичлэгэн дээрээ би Селенаг яг нэг л зан чанарыг муулсан. Тэр нь болохоор хохирогчийн сэтгэлгээ. Өөр би Селенаг юу гэдэг вэ? Селена чи авиаскуу жүжиглж чаддггүй бүдүүн юм ч юм уу те би ийм юм ердөөсөө яриаггүй би тэртэл дээр Селенаг ердөөс сүмжлэхгүй. Би зүгээр л нэг зан чанарын л яриадсан. Тэглээгээд би Селенагийн бүх юмыг үзээд яддаг гэсэн үг биш. Хүнд бас нэг ямар нэгэн хүн ямар нэгэн зүйл бүр 100% бүхэлдээ таалагдана гэж байхгүй. Таны хамгийн сайн найз чинь, чиний хамгийн сайн найз чинь чамд 100% бүхэлдээ таалагддаггүй үсттэй. Зарим нэг таалагддаггүй зан чанар байдаг л үсттэй. Тэгсэн чигсэн чи тэрийг үл тоогоод ингээд таалахыг сонгодог үсттэй. Яг тэрнтэй адилхан. Та нар намайг 100% таална гэж байхгүй, та нар намайг 100% үзээд ядна гэж байхгүй. Би ч гэсэн энийг нэг 100% таалахгүй, 100% үзээд ядахгүй. Би Justin ч гэсэн 100% хайртай биш. Би амар хайртай ч гэсэн би Justin-ыг үнэн тэнэг fuck boy амар юм хүүхдэрээ төлөвшөөгүй гэж боддог. Энэ бүх Селена Хейлийн асуудлын гол буруутан Justin нэг гэж боддог. Би Justin хайртай ч гэсэн би Justin-ыг бүх юм өмөрөөд өгдөггүй. Шин Kanye West дээр бас ярил та. Яг артистийнх нь хувь дуртай, үнэхээр артист продюсерийнх нь хувьд үнэхээр бүр бишрмэр хүн. Маш гоё дуунуудтай, маш гоё уран бүтээл хийдэг. А гэхдээ зам чанарынх нь хувьд Kanye West угаасаа тийм жоохон бодлогогүй тэнэг хүн болцсон уу? Эсвэл үнэхээр нөгөө bipolar disorder гэдгээсээ болоод тийм сонин үйлдэл зан арайшинтай хүн үү? Гэвэл Kanye West-ийг зан арайшиг хувьд бол үнэхээр болохгүй асуудалтай байгаа хүн гэж боддог. Kanye West эмчилгээ хэрэгтэй. Зүгээр тэнэг хүн биш, бүр яг сэтгэлзүйд нь асуудал байгаа гэж би боддог. Instagram дээрээ одоо ингээд олон танил хүмүүсийг ингээд 9 шиг дээр муулаад хагалгаа айлгсан тархан бүдүүн мүдүүн тэнэг мингээр нь дуудаад ингээд яах вэ? Яаж ч удаан эрүүл хүний хийх зүйл биш. А гэхдээ Kanye West үнэхээр мундаг уран бүтээлч. Kanye West дургуй зан чанар байгаа, дуртай зан чанар байгаа. Би Hailey Kendall хоёрт амар дуртай. Тэр хоёрын юу надад амар таалагддаг вэ гэхээр гаднах төрхөн. Хейли үнэхээр царайлаг, Kendall үнэхээр царайлаг, гоё биетэй, гоё хувцалдаг, нүрэ гоё боддог. Надад тэр нь үнэхээр таалагддаг. Гой модель гэж би боддог. Хейлигийн арьс арчилгаа үнэхээр гоё. Гэхдээ Road гэд брэндийн арьс арчилгаа нь нэг гой биш юм шиг үлээ. Дивью үзээд хахад. Арин Kendall бол зан чанарын хувьд надад таалагддггүй. Kendall бол үнэхээр амар pick me охин. Би нэрийг энэ дээр тустаа бичлэг хий гэж бодож байгаа. Kendall айгүй pick me. Жохон bully me тим охин. Гэхдээ Kendall гаднаас үнэхээр хөөрхөн. Kendall тэгчнээ pick me муухай штай. Хүн дээрлэгдэг. Ийм байсан ч гэсэн Kendall-ийн хөөрхөн гоё бие нь бол хинч үгүйсэхгүй шүү дээ тэрнтэй адилхан. Kendall би 100% дуртай биш, Hailey би 100% дуртай биш. Girls girl гэж юу вэ гэдэг талаар ярина. Энд дөр болохоор хүмүүс айгүй буруу ойлголттой байдгийг би анзаарсан. Нэг талаасаа эмгтэй хүн эмгтэй үнийг ингээд дэмжиж мэмчих нь girls girl мөн ч гэсэн тэр хүн эмгтэй хүн болохоор л дэмжин гэсэн үг бол биш аахгүй юу? Эмгтэй л юм чинь би дэмжээ, эмгтэй л юм чинь би өмөрөө, эмгтэй л юм чинь би хамгаалъя. Эмгтэй л болохоор би энэ хүн дуртай бай гэсэн үг бол ердөөсөө биш. Girls girl гэдэг чинь гоё эмгтэй хүн, гоё эмгтэй үнийгээ дэмжихийг хэлж байгаа. Гоё гэдэг нь зөвхөн хөөрхөн, царайлаг, гоё биетэй ч юм уу, секси мэгси ч юм уу, энэ ертөөс гоё эмгтэй гэдэг тодорхойлдог илэрхийлэхгүй. Girls girl чанарын хамгийн нэм чухал зүйл нь болохоор хин нэгэнд дургуй байх шалтгаан чинь тэр хүний гаднах үзмж ертөөсөө байж болохгүй. Чи тэр хүний бүдүүн болохоор энэ хүн амар тэнэг хувцалдаг болохоор би энэ хүн дургуй гэсэн ертөөсөө байж болохгүй. Чи хүнд дургуй байж болно. А гэхдээ дургуй байж болох шалтгаанууд чинь энэ хүн тэнэг занд болохоор, энэ хүн надад муухай зүйл хийсэн болохоор, энэ хүн ийм үйлдэл бодолтой болохоор, энэ хүн ийм тэнэг үйлдэл хийдэг болохоор гэсэн ийм юмнууд байна уу гэхээсш энэ хүн тэнэг нүдтэй болохоор, энэ хүн казак болохоор ч юм уу тийм иймэрхүү мөрдөөсө хизээж байж болохгүй. Хүнийг гаднах үзмж, яс үндэс, тэ аав ээж, баян ядуу гих мэтчлэн өвчм өвчнөр нь
хизээж хүнийг ялгарлан гадуурхаж дурггүй байж болохгүй. Энэ girls girl чанар биш ээ. Охтоо дээр би юм ажилддаг байхгүй. Энэ одоо юу өмсчөөд миний өдөөс ингэж муухай хараад байгаа. Энэ одоо хулхим өмсчөөд надтай яаж харьцаад байгаа. Энэ бол girls girl чанар бүр ердөөсөө хизээж биш, энэ бүр амар хямдхан зан чанар. Хоёрдугаарт өөртөө итгэхгүй байж болохгүй. За энийг болохоор би жоохон дэлгэрүүлж ярьмаар байна. Би TikTok дээр нэг охины бичлэгийг үзсэн байхгүй. Тэсэн чинь яг тэр охины ярьж байгаа юм бүр яг намайг яриад байгаа юм шиг санагдсан. Тэгээ энэ охин юу гэж ярьсан бэ гэхлээр би бол амар атарахгүй, өөртөө амар итгэхгүй, хөрх охтууд тарахаар энэ охтууд одоо өөртөө гайхуулаад байгаа юм бахта энэ зураг хийж мэгээд гээд тийм яриад захгүй. Тэсэн чинь би бүр яг өөрийгөө олж харсан заяо. Би өөртөө амар итгэхгүй байсан, би өөртөө амар гутардаг байсан. Би өөртөө амиа орлыг би өөрийгөө үгүй яддаг. Би өөрийгөө үгүй ядах амар дуртай байсан. Би өөрийгөө гоочлох амар дуртай байсан. Өөртөө амар итгэхгүй. Тэг хөрхөн охтууд харахаараа тэд нэр ингээд ягаад чи намайг ингээд дарангуулах гээд байгаа юм шиг ингээд санагддаг. Ингээд хөрхөн охтууд зүгээр л ингээд шалтгаангүй дурггүй. Энэ охин одоо яг бол өөрийгөө хөрхөнгөө бодцсон юм бахта гээд өөрөө ирэхгүй тэгдэг байсан хайхгүй юу. Одоо энэ үе чинь болохоор намайг нэг 10 жил мэлд байхаас эхэлсэн. Тэгээ би тэр үед за энэ өөртөө итгэхгүй за юм байна. А энэ нь эрүүл бус за юм байна. Энийг засах хэрэгтэй юм байна гэж өртөөсөө юу ч мэддэггүйсэн. Миний үед чи одоо ингээд өөртөө итгэлтэй байх тий girls girl гэдэг иймэрхүү нэршлүүд өртөөсөө ингэж гарч ирээгүй байсан байхгүй юу. Тэг би нэг зүгээр л юм хэвийн зан угасаал би юм хүн юм байна гэж тэгж боддог байсан. Тэгэд яг би 10 жилдээ нэг тэмдэглэл хөтлөжсэн байхгүй юу. Тэр тэмдэглэл дээр миний муу зан чанар, сайн зан чанар гэж бичсэн. Тэг би муу зан чанар дээр юу гэж бичижсэн гэж бүр ингээд үнэхээр өөрийгөө голох гэж хичээж байгаа юм шиг зүйё. Миний хурам мөнэг надад өргөн мөр байхгүй, миний хамар жижигэн, би ууртай муухайштай зэн аашууд нь яг үнэн байсан, би ууртай муухайштай байсан. Тэгснэ үгүй тийм юм аа. Тэгснэ миний хүмсэг хоёр өөр гэх бүр ингээ өөрийгөө үзэн ядах юм уу тайцсан заяо. Тэгсэн чи ийм юмнууд хизээж өөрийгөө голох үзэн ядах шалтгаан байж болохгүй гэдгийг би ингээд яванда ойлгосон байхгүй юу. Сүүлдээ би өөртөө амар стресстэй байсан. Тэг яг яагаад тэг зүгээр л ингээд тэр нэг хүн оршиж байгаад би тэрэнд ингээд стресстэй байгаа юм бол гэд. Одоо жишээ нь би өөрийгөө одоо ингээд дайлын өмсөхтэй гэж бодчихсон гэсэн штэ. Тэрэнд ингээд амар дурггүй бүр ингээд бичиж автлаа тийм дурггүй. Тэгээд өөр нэг дайлын өмсөхтэй охин тэнд амар инээгээд өөрийгөө дайлын өмсөхтэй гэдгийг мэдгүй инээгээд дахаар би ингээд гарахт уусахгүй юу. Энэ охин одоо өөрийгөө дайлын өмсөхтэйгөө мэдсээр идэж яаж мад жаргалтай байгаа юм бол худлаж үжиглээд байгаа юм бахтаа гэж мэгээд. Тэгсэн чинь миний бусдыг бодож байгаа бодол ясан дээр миний толгой дотор өөр өөрийгөө бодож байгаа бодол гэдгийг би бүр амар сүлд тухаарсан. Би дайлын өмсөхтөдөө сэтгэл гутардаг гэж яхаараа тэнд өөр нэг хүн дайлын өмсөхтөдөө сэтгэл гутрахгүй байх ёстой юм. Энэ яа энэ хүн яаж ингэ хад жаргалтай байгаад байгаа гэд ингэ амар атаархсан байсан байгаа даа ёстой. Гэхдээ би ийм атаархуу зан чанартай байсан үнэ. А гэхдээ хизээж тэр хүн дээр оцсноо ингэ харааж мараагаад ч юм уу, дарамжлж марамжлаад ч юм уу, комент бичиж мичиж байгаагүй. Гэхдээ миний үед ийм YouTube ийм stalker account энэ төр гэдэг юм хөгжцсөн байсан бол мэдхгүй би бичиж магадгүй л ах би өөрөө өөртөө хэлж мэдэхгүй байна. Яагадгүй миний сэтгэл гутралын төвшин өөртөө итгэлгүй байх төвшин бүр ингээд асар юм гүнзгий байсан. Тэгээд би тэрийгээ өөрийгөө ингээд хүчээр амьд давуу тал болох гэж юм шиг хичээдэг за. Тэг яагаад чим өөртөө итгэлтэй охтууд юм уу талын дүр юм шиг яг юм өөртөө итгэлгүй гутарж байгаа энгийн нэгэн охтууд сайн талын дүр юм шиг би яг тэгж төсөөлдөг байсан. Тэгээд яг энэ нь яагаад юм бол гэж бодсоохгүй юу? Яагаад юу нийгмээр юм хөрх охтуудад дурггүй? Яагаад нийгмээр юм айлгүй охтуудад дурггүй? Яагаад нийгмээр ингээл нүрэ боддог үстэй амир анзлаг ганах төрхөндө анхаардаг тийм охтууд дурггүй бэ гэсэн чинь бид нарт багаас үзүүлж ирсэн кинонуудад байсан юм билэ. Одоо их 10 жилийн кинонууд байдаг шүү дээ. Сургуулийн хөгжөөнд дэмжигч гоё биетэй ийм турхаа муранхаа нүүр үсэн анзлаг охтууд дандаа муу дүр байдаг. Харин сайн дүрүүд нь болохоор ингээд нүрэ боддгоо даруухан ийм охтууд байдаг. Тэгэд ийм кинонууд маш ихээр гарснаас болоод яг нийгэмчлэн тийм болсон. Хөрх охтууд бол муу дүр, энгийн нүрэ боддгоо охтууд бол гоё дүр гэдэг. Тэгэд яагаад ч юм нүрэ бодох, үсээ янзлах, өмсөн зүүсэн дээр анхаарах нь амар муу зүйл болсон. Айлгүй охтууд ч ээв гэж бодогддог болсон. Яагаад айлгүй байж болохгүй гэж, яагаад үс хүмс нүрэн дээр анхаарч болохгүй гэж, яагаад өөрийнхөө юу идэх дээр анхаарад би таргалж болохгүй гэж болохгүй гэж. Яагаад заавал би нэг мейкап тоодгүй, надад зүгээр л ном уушх сонирхолтой. Оо би нэг юу идэх дээр анхаардаггүй, миний гидс мэдс бүдэн байна уу, турхан нүнээ хамаагүй. Гэхдээ заавал яагаад заавал тийм байх ёстой юм? Үгүй байхгүй юу? Ийм ч байж болно, ийм ч байж болно. Хоёлаа окей. Ердөөсөө энэ нь сайн дүр, энэ нь муу дүр гэсэн үг. Ердөөсөө биш. Чи нүрэ боддгоо байж болно. Заавал нүрэ бод айл гутгээгүй. Эн чин гоё юм. Гоё энэ тоо гоё энэ ч ном уушдаг те. Гэт мейкап чиний сонирхол биш. Чи шал өөр юм сонирхолтой, чи спортын дуртай ч юм уу, чи иршүүд ч юм уу, тийм байж болно гоё.
Чи бас айлгүй байж болно. Чи мейкап ондортой байж болно. Чи ухам сургаа гоё бодох дуртай байж болно. Чи биен дээр амар анхаардаг байж болно. Үгүй би надад ч идэхгүй надад цэллээ төс чим мөснө гэж айлгүйтэж маягддаг байж болно. Энэ ч гэсэн окей. Ердөөсөө энэ нь муу дүр, энэ нь тэнэг хүн гэсүг ердөөсөө биш. Одоо 21-р зуунд бүх юм өөр болсон. Чиний үйлдэл чинь бусдад гай болоогүй үед чи юу хүснээ хийж болно. Чиний мейкап хийж байгаа ч өөр хүнд гай болж байгаа юу? Үгүй. Чиний үсээ өдр алган янзалж байгаа ч өөр хүнийг гомдоож байгаа юу? Үгүй. Яна би тархах гад байх, яна би турах гад байх, яна миний ингээ би энэ дээр ингээ зэрлээ төсөх гэдэг ингээд ингээ анхаарч байгаа чам өөр хүнд гай болж байгаа юу? Үгүй. Юу үнэхээр хин нэг охин ингээд зүгээр өөртөө хийж байгаа үйлдэл нь чамд ингээ гай болоод ингээ чамд ингээ стресстүүлээд байгаа л асуудал чамд л байна гэсэн үг. Тим болохоор ийм айлгүй ингээ инээж ханаж байгаа ингээд мэдхгүй ингээд жоохон алцхар гэж ярьдаг швэ бид нар тим охтуудыг үзэн ядхаа болох хэрэгтэй. Girls girl гэдэг нь ингээд заавал ийм натурал амир ингээд эрдэм номд шамтсан нүүр амаа боддгоо анхаардгүй иршүүд охин байвал girls girl байна гэсэн үг ердөөсөө биш. Тим охтуудыг л дэмжих хэрэгтэй гэсэн үг ердөөсөө биш. Одоо буцаад нөгөөний төрөний миний өөртөө ихтгэлгүй байсан гэдэг сэдвэрийг оръё. Тэгээ би яаж энэ үеэс гарсан бэ гэхлээр би нүд юу ч ойлгодгүйсэн гэсэн шүү дээ. Тэгээд сүултээ энэ байдал надад өөртөө амар стресс авчирчихэж байгаа байхгүй юу? Аа одоо тэр TikTok ч охин гэж хэлж байгаа. Охтууд Instagram дээр ингээд зураг морга постлохоор гайхуулаад байдаг юм шиг санагддаг байсан. Тэгээд тэрэнд нэг амар стресстэй байсан. Миний хүн зүгээр өөрийнхөө зургийг аваад постлж чадах тэр хүн стресстэж шүү дээ. Би ямар ч иймэрхүү байдалтай удаан яваад юу болоод байгаа ойлгохгүй. Тэгээд сүултээ би энэ охин дурггүй биш. Би зүгээр л энэ охиныг үнэхээр гоё гэж боддсон юм ба шүү дээ. Тэгээд гоё гэж бодхоо хүлэн зөвшөөрч чадахгүй. Тэгэл би ингээд худлаа атархаад идэв юм ба штэ. Тэгээ ер нь л ингээд надад энэ байгаа байдал өдөрт таалагдах байлцсан. Би юм бодморгүй байна. Би бүр өөр ингээд амар ядраа цуцаад тэгээдсэн ч угаасаа тэр үед яг ингээд өөртөө ихтгэлгүй, өөртөө ихтгэлтэй, өөртөө гутрах, insecure байх гэдэг ийм хүмүүс амарх гарч ирээд тэгэд ингээд ганцхан өөртөө ихтгэлгүй гэдэг чинь ингээд одоо ганцхан гадаад үзэмж үзэмжнүүд дээр дотоод зам чанар манар ингээд амьдралын бүх юм ингээд гай болоодсах байхгүй. Тэгэд ингээд баг багаар судалж эхэлсэн. Тэгэд удаан хугацааны турш судалсан. Тэгэд өөрийгөө хайрлах хэрэгтэй юм байна гэд тийм энэ дээр амар суралцаад тэгээ би өөртөө ихтгэлгүй хизээч байж болохгүй байна. Хүн болгон өөртөө ихтгэлтэй байх ёстой гэж би бүр боддог болсон. Өөртөө ихтгэлгүй байх нь муу зүйл биш ээ. Чи өөртөө яг одоо ингээ ихтгэлгүй яг гутардаг, бутад татаархдаг тэг зүгээр нэг охин ингээ айлгүй гой хувцсуу явж захт нь пастад заварсан тэрний орон ном ууш нэгтэй мэддэй ч юм уу те иймэрхүү юм боддог байж болно хүн болгонд ийм үе байж болно а гэхдээ энэ үе дээр удаан байгаад гэж болохгүй энэ үеийн амьдралын хэм маяга болгож болохгүй энэ үеэсээ гарах хэрэгтэй байхгүй юу түүнээс би таньдаг анхнаас өөртөө ихтэй бай чи өөртөө ихтэй бол гүндэс явцгай гэж байгааг юрдөөсөө биш чи өөртөө ихтэй байгаа гэдэгтээ нүүр тул чи өөртөө ихтэй байгаа гэдэгтээ заавал зарлаад гэсэн үг биш чи талин тараад за би өөртөө ихтэй юм шиг байна би бусдад ингээ хатаархаад байгаа юм шиг байна хинийг зүгээр л алд жаргалтай байгаа нь миний уурыг хүргээд байгаа юм чи асуудал надад байна гэд яг өөртөө нүүр тулаад тэг өөрийгөө хайрлаж эхэл тэг хизээч бити өөрийгөө хүмүүстэй харьцуул одоо юу гэдэг за миний би тэр охины биеэс гоё биш байгаа юм чи би гоё биштэй биш юм байна уу гэд ингэж болохгүй ягаад заавал чи өөрийгөө гоё гэж мэдэрхийн тулд хин нэгнээс илүү гоё байж гэж гоё гэх хэрэгтэй юм ягаад чи өөрийгөө ухаантай гэж мэдэрхийн тулд ангийнхаа мэдгүй хамгийн онц сурдаг хүнээс онц сурдаг байж ижил чи өөрийгөө ухаантай гэж бодох хэрэгтэй юм Ухаан гэдэг чинь ганцхан эрдэм номонд байдаггүй шүү дээ. Ганцхан ном уншаад ухаантай болчихгүй шүү дээ. Гэхдээ ном уншаад ухаантай болно л доо. Гэхдээ ном уншдаг хүн болгон ухаантай эсвэл чиний ухаантай болох цоргаан зарах чинь ном унших гэсэн үг ердөөсөө биш. Тэгээд яг өөрийгөө бусдыг шүүж байгаагаа анзаарч байгаа үед одоо шүүх гэдэг бас хүмүүс ингэ ойлгоц байхаа. Одоо хин нэгний тэнэг зан чанар үйлдэлтэй бусдад гай болж байгаа үйлдэлийг шүүх бол өөр. Чи тийм шүүмж хэлж болно, хийж болно, тэр хүнд анхааруулга өгч болно. Харин яг юм зүгээр ингээд чам догт гайвалаагүй гадаад үзмж өмсөн зүйлсэн хэлж ярьж байгаа иймэрхүү юм дээр чи стресстэй хүмжлээд байгаа бол чи ясам дээр өөрийнхөө толгой дотор өөрийгөө юу гэж мэдэрдэг мэдрэмжэл чи тэр хүмүүс гаргаад байна гэсэн үг. Чи бусдыг паг чийдэ бүдүүн байна. Ийм бүдүүн байж бити юм уу хүмүүс хүмүүс ийм тэнэг бити юм ээжүү амир өөртөө ихтэй барих хүмүүс тийм хүмүүс гэж бодож байгаа л чи өөрийгөө тэгж боддог гэсэн үг. За чи заавал ингээд бусдыг шүмжилдэг, бусдад татаархдаг төрлийн өөртөө ихтэйгүй хүн байх албагүй. Одоо энэ төрлийн үнчин болохоор яг өөрийгөө шүүдэг шигээ бусдыг ингээм амар шүүгээд нь шүү дээ. Ил гаргаад байн. Тэг бүх төр сөрөг энерги ил гаргаад хараагаа татаархаад байн. А тэгтэл тэрийг гаргадггүй. Яг дотроо ингээ буглаад байждаг бас хүн байгаа. За би одоо ийм биетэй юм чинь гадуур гараад чаах вэ? Би одоо ийм өстэй юм чинь. Тэг би одоо ингээд тэр шоуд ингээд ороод яах вэ?
би юм тэнийг юм чинь энэ олимпиадад ороод оноогоо болоод явах втэ гэдэг ингээ юм болооноос ингээ зүхтдэг төрлийн хүн байгаа. Тэгээ яагаад би ингээ girls girl гэдэг дээр ингээ өөртөө тэтгэл мэтгэлээр яадаг вэ гэхлээр өөрөө эхлээд яг юм гоё эмэгтэй хүн байх ёстой. Тэгжээч чи бусдад бас гоё эмэгтэй хүн байж чадна. Тэгээ гоё эмэгтэй хүн гэдэг нь мэдээж те хэрхэн нарийнхан бэлхүүстэй байх вэ ч юм уу ийм юм октосоо биш. Тийм болохоор би яг ингээд хэрхэн зөв гоё эмэгтэй байх вэ гэдэгт ингээ өөртөө итгэл мэтгэлгээ ийм юм олон юм яриад байгаа хгүй юу. За дараагийн зүйл чинь болохоро чи хизээч хүн болгонд таалагдахгүй гэдгээ хүлэн зөвшөөр. Одоо би нэг асуулт асуу зөө юу? Аа одоо чи ангида, ажилда, хамт олондоо ч юм уу те чи бүх хүнд дуртай юу? Чи ангийнхаа 35 хүүхдэд бүгдээрэнд нь дуртай юу? Үгүй. Чиний дургуг хальт хүргдэг нэг хүүхэд байж л байгаа. Тэрнтэй адилхан чамд ч ихсэн танай ангийн 35 хүүхд 35-уулаа чамд дуртай байна гэж байхгүй. Хүн болгон таалагдах гэж хичээхэд бол чамаг амар олон хүн таалж ижил чи гоё хүн гэсэн үг өртөөсөө биш. Чамаг амар олон хүн вау чи хөөрх юм а гэж ийж аа би хөөрх юм байна гэсэн үг өртөөсөө биш. Хүн болгон чамайг таалахгүй хүн болгон чамайг таална гэсэн могт байхгүй гэдэгтэй эвлэр. Хамгийн чухал зүйл чинь чи өөрөө өөртөө таалагдах хэрэгтэй. Чи яг жинхнээсээ өөрөө өөртөө таалагдах хэрэгтэй. Жүжиглэж биш. Олон хүнээр хүрээлүүлэх тусам би гоё хүн юм байна, сайн хүн юм байна гэж бодож болохгүй. Өөртөө таалагдахын тулд хэлбэр дүрсөө өөрчил. Чи үнэхээр өөрчлөлмөр байгаа л чи өөрчлөлмөр байгаа л өөрчил. Хин нэгэн хүсэж байгаа болохоор биш. За над тэр би ч гэсэн тэгж боддог. Одоо миний YouTube-ийг үзэж байгаа, одоогийн бичлэгийг үзэж байгаа хүмүүсийн маш олон хүн нь Руби дахиад ингэ сони мэрэд ингэж бодож байгаа. Бас маш олон хүн нь Рубилто зүг юм ярьж байгаа шүү гэж бодож байгаа. Тэгэд надад яг үнэндээ а намайг буруу юм ярьж байгаа шүү гэж бодож байгаа хүмүүсийн бодлыг засах надад ямар ч юм хүсэл байхгүй. Анх бол тэ хүн болгон таалагдчихсан. Яагаад би таалагдахгүй байгаа юм бол гэвэл амар ингэ тэгж зэтгэдэг байхгүй. Тэсэнд тэг шаардлага өрдөөсөө байхгүй юм блэ. Би хинт таалагдахыг хүснэ гэж миний яг хамгийн ойр дотны хүрээлийн хүмүүс намайг хин гэдгийг минь яг ориг хүнийг минь мэдж байгаа хангалттай. Одоо жишээ нь одоо намайг зүгээр ингээл утасны санаас тэлгэсний санаас үдэж байгаа хүмүүс аа Руби амир их цантаа охин ч юм уу ингээд бодож илаа гэж бодё л доо. Тэгтэл би их цантаа биш ахгүй юу, үгүй ахгүй юу гэнгээ ингээд батлаад ах надад ердөө шаардлага байхгүй. Миний эргэн тойрны хүмүүс намайг тийм биш гэдгийг мэдж яхад болноо. Тэр хүмүүст батллаа гэд батлахгүй лаа гэд надад хожих юм юу ч байхгүй. Яг тэрнтэй адилхан чи тэгж бод. Чи хүн болгонд өөрийгөө гоё хүн гэдгийг батллаа гэд батлахгүй лаа гэд чамд нэг юм ашигтай зөүлүүч байхгүй. Чиний хамгийн чухал хүмүүс чинь л мэдчих хад болно. Дахиад хэлье. Бити хүн болгонд таалагдах гэж өөрийнхөө тэгж амар өөрчлөөд ингээд бити өөрийгөө ядраагарай. Чамайг хамгийн таалах хөстө хүмүүс хингээч нэгт чи. Хоёрт чиний ойр дотны хүмүүс. Тэгэл болоо. Өөр хинч чамайг таалах ёсгүй. Тэгэд миний энэ бичлэг ядаж нэг хүнд ч ихсэн аа гэд ингээд ойлгуулж чадчихвэл би амар баярлна. Яагад гэвэл надад ийм хүн байгаасаа гэж би жоохон төгсдөгс байхгүй юу? Ингээд ярьчих юм байхгүй юм бах та гэл ингээд зөвлөж хүн байсан бол гоё доо тэгсэн бол би арай эрт ингээд өөрөө өмтөлчих байсан та гэд тэгэд ингээд тийм хүн хайх гэж хичээжсэн аа ягаад би өөрөө тийм хүн байж болохгүй гэд ингээд ийм бичлэгнүүд хийдэг болсон. Миний буруу хэлсэн үгнээс ч гэсэн аа Руби ингэж хэлэх гээд ирсэн байна л да гэд ухаад ойлгож чадах ийм сэтгэлтэй хүмүүс байна. Зөв яриад ахчин аа худлаа жүжиглээд ээ гэж ярих хүмүүс байна. Би энийг өөрчилж чадахгүй. Чамд дурггүй байхыг сонгож байгаа хүн чамд угаасаа л дурггүй байна. Чи юу ч хийсэн чамд дурггүй байна. Харин чамд дуртай байгаа хүн чи буруу юм хийсэн ч гэсэн энэ шалтгаантай л байсан бах. Уг нь ингэ гिचээсэн болов гэж чамааг бас өмөрх хүмүүс байна. Чи чамд дурггүй байгаа хүмүүс дээрээ чамааг байнга шүүж байгаа хүмүүс дээрээ анхаарлаа хандуулж энерги өрхөхийн оронд чамааг яаж ч байсан харьлах, чамааг ингээ хүндлэх, чамааг яг байгаагаар чи харилж байгаа ийм хүмүүс дээрээ анхаарвал чи бүр гой ингэ цэцгэлээж явна. Чамайг шүүхийг сонгож байгаа хүмүүсийг зүгээр орхи. Надад ч гэсэн тийм хүн байгаа. Одоо би ингэж ярьж байгаа гэвэл би бүх хүн дуртай гэж байгаа юм ердөөсөө биш. Надад ч гэсэн ингэ дурггүй хүмүүс бүр өчнөн байгаа. Хүнд дурггүй байх окей зүгээр. Гэтэ хүзээч хүнийг 100% үзээд ядаж болохгүй шүү. Тэр хүнд жоохон ч гэсэн дуртай байх юм орон зайгаа үлдээх хэрэг. Энэ хүн өстө үнхээр тэнэг явдалтай. Аста хөнгөмсөн гэж бодож ирсэн ч гэсэн гэтэ энэ хүн хөдөлмөрч үү гэд ингэ хөдөлмөрч зангийн сайн зам чанарын ингэ үүсгэж болохгүй. Энэ хүн өстө балиар дандаа хүн амьтанд гай уулж авч идэг бла бла бла. Гэтэ энэ хүн амьтанд таардаг шүү дээ. Амьтанд таартай таартай. Тийм тэр зам чандрын болог үсэхгүй гээд ингээд яг ингэж хүмүүсийг шүүлтүүртэ андаж агараа. Чи хүнийг 100% үзе ятах гэж хичээвэл чи бүр тэрэндээ өөрөө амьд стресстэнд. Би тэгээ тэр өөрийнхөө нөгөө нэг аа би өөртөө ихтгэлгүй юм байна шүү дээ. Би өөрийгөө дутуу хүндэлдэг юм байна шүү дээ. Би амар хатаархгүй юм байна шүү дээ гэдэг энэ зам чанартайгаа ингээд нүүр тулаад тэгээд
маш их өөртөө ганцаараа ярилцсан, маш их хүчээр зүтгэлж үтсэн, жүжиглэхгүй байж үтсэн, маш их уйлсан, маш их бодсон, маш их үзе ядсан. Амар их юм болж ийж л нэг ихтгэлтэй болоод байгаа юм шиг хэрнээ буцаал үгүй би ихтгэлгүй гэл ингээл хоёр тишингээ савлаал унж босоол. Яг энэ аялал бол амар урт, амар хэцүү аялал. Гэтэ нэг мэдхэд ингээ бүх юм өөрчлөгдсөн байдаг. Тэгэд өөртөө ихтгэлтэй, өөртөө хайртай хүн байна гэдэг нь өөрийнхөө бүх юм дуртай байна гэсэн үг өртөөсөө биш шүү. Чи өөртөө ихтгэлтэй, өөртөө хайртай гэвэл чи өөрийнхөө ямар нэгэн зүйл дурггүй байж болно. Энэ нь зүг зүгээр. Одоо эн чин өөрийнхөө ямар нэг зүйл сэтгэл хангалуун бос байна гэдэг чи одоо insecure зан чанарын одоо нэг шинжтэй хүн болгонд юм байгаа. Өөртөө бүр хамгийн хайртай хүн ч гэсэн тийм юм байгаа. А гэхдээ тэрийгээ бүр амьдралынхаа дадал хев шинжээ гэ бодлынхоо хүчинд бүр ингээд автуулсан тийм зүйл өртөөсөө байж болохгүй. Одоо би хаяа толин дараад миний энэ чинь шүү гэж утсноо. Яг урдных шигээ бүр байнга энэ талаараа бодоол. Ёо бистэ юм байсан бол манай аавч намайг ингэ төрүүлсэн бол гэд амар тэгж боддог гэсэн. Одоо болохоор тэгж бодож байгаа гэсэн. За яах байхгүй. Гэт ингэ хайдаг болсон. Ингэж хайд сураарай. Өөрийгөө сайнтай, муутай нь хүлэн зөвшөөрхийг өөртөө ихтэй байдал, өөртөө хайртай байдал гэж хэлээд байгаа шүү. Өөрийнхөө бүх муухай зүйлийг сайхан болго, өөрийгөө 100% сайхан гэж бодохыг өөртөө ихтэй байдал гэж хэлэхгүй. Би бол girls girl, би бол энийгээ бүр маш сайн мэддэг. Би яг надтай адилхан girls girl байгаа хүнийг л би хүндэлдэг, би тэр хүнийг л дэмждэг. Өөртөө ихтгэлгүй байхыг, бусдад татаархахыг одоо юу гэдэг нь нөгөө нэг коллеж юм, гоё юм өөр дөр анхаардаг амар ганган монгон хувцтай охтуудыг үзэн яддаг хүнийг бол girls girl гэж хэлэхгүй би тийм хүнийг дэмжихгүй. Чи ингээд яг натуралаараа байгаа, нүрээнэх боддоггүй, ямар ч мэдсэл хэлгээгүй ингээ ирхүүд хутлч муцалдаг те ингээд тиймэрхүү охтуудыг дэмждэг бол чи girls girl гэсэн үг бол өртөөсөө биш ээ. Тим охтуудыг дэмждэг хүнийг л girls girl гэж хэлнэ гэсэн үг өртөөсөө биш. За чи өөртөө ихтгэлгүй байж болохгүй гэж ярьлаа. Чи эмгтэй хүн, эмгтэй хүнээ дэмждэг юм байхаг хүсвэл тэр хүний сонголт нь хүнд гай болоогүй байгаа үед бүх сонголтыг хүндлээд шүүхгүй бай гэж ярьлаа. Дараагийн зүйл нь болохоор чи яагаад тохирчин сэтгэхүйтэй байж болохгүй вэ гэдэг талаар ярив. Хорхтын сэтгэхүй гэж юу вэ? За миний ийм азгүй байгаа нь тэгээ би ийм гэр бүл төрсөн болохоор л ингэж байгаа. Би наад өхөн шиг чи баян гэр бүл төрсөн бол бас адилхан ингэж л явж явах байсан шүү дээ. Өө наад өхөн чи модель өө би ол хтерхийн ингэ охин. Тэгэл ингэ хүн болгонд өргөдүүлэх гээл тэр би ингэдэ айгүй хэцүү байсан магаад тэр харин тиймээ тэгэл ингэ л намайг бүр ингэсэн шүү дээ гэл ингэ л өөртөө болсон муу муухай зүйлд дандаа ингэж юу яадаг хиний нэг буруутагдаг өөрөө болон бусдыг юрдөөс энэ зүйлийн талаар мартаасаа гэж хүсэхгүй байх. Өө та нарч гоё юм уу ингэж яваад би ари өрөнд орч болохоор хэцүү нөө. Би тэгсэн та нар шиг юм гоё бийтэйсэн бол ингэж зүгээр зураг авахлаа зүгээр тосол мөнгө олох байсан да. Даа санда тийм байхгүй юм да. Би яагаад юм адгүй юм болоо. Хөй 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 би зовж исэн ч тийм мартчихваа гэд ингэж зарлах бол энэ бол юрдөөсөө ингэж ирүүл хүний шинж биш ээ. Чи ийм үед байж болно. Чи ингээд өөрөө ирэхгүй охирчин сэтгэгүүдээ, охирчин сэтгэгүүдээ ийм цаг үедээр явчих болно. Гэтэ үүрлэн дээрээ байж болохгүй. Нээсээ гар. Өөртөө ихтгэлгүй байх зүгээр биш ээ. Өөртөө хайргүй байх зүгээр биш. Тэ би бус тогтууч ингээд мейкап, зэкап сонирхдаггүй. Би бол тэр хийсүдээ би тэр хин ингийн гэж ингэж бодох зүгээр биш. Тийм чи ингийн өөртөө нүрэө боддог гаднах төрхтэй анхаардаг юм айлгүй мэлгүй охтууд ингийн биш юм гаж хүмүүс юм уу? Тэд нар ч гэсэн ингэн штэ. Нүрэ бодоол үсэн амир янзлал амир ингээл палаж малаж өмсөөл явах ингийн. Тэгж явахгүй байх ч ингийн энэ хоёр хоёлаа ингийн. Энийг хүлэн зөвшөөр. Одоо зарим нэг хүмүүс ингэдэг заяо. Өөртөө ихтгэлгүй байх гэдгийг ингээд бараг сурталчлаад гэдэг. Хохирогчийн сэтгүүдэд байх гэдгийг ингээд сурталчлаад гэдэг. Манайхаа өөртөө ихтгэлгүй байх зүгээр шүү. Бүгдээ өөрсдөөд өөртөө ихтгэлгүй байцгаая. Өөрийгөө үзэн ядах зүгээр шүү. Бүгдээ өөрсдөөд өөрийгөө үзэн ядцгаая. Зовх зүгээр шүү те бид нарыг яхаараа зовоод юм бэ зовж байгаа бүх хүмүүс нэгдээд бид нарыг зовоосон хүмүүсийн төлөө ингий гэд ингээд амьдралын нэг амар хатуу дүрэн байдаг штэ бид нар те өөрийнхөө буруугаас болж зовдгоо одоо чи нэг хүүхэд насны травма одоо саллын шарах марах ч юм уу те ингээд өөр хүний эвдэлсэн имийг бид нар өөртөө тасах үүрэгтэй чи тэр зүйлийг эвдэрсэн чамд ямар ч буруу байхгүй өөр хүн хэнийг хүн чамаа түлхээд эсвэл чиний амар гоо харилцаасаа айгаж ингээ хаагалчлаа. Тэгэл тэр хүн явна. Тэр хүн уучлаарай гэ тэр аяг бүтэн болчихгүй. Тэр өөр хүмүүсийн эрдэлсэн зүйлийг бүтэн болгоод нааж эвлүүлэх нь чиний ажил. Эсвэл чамд өөр сонголт байгаа. Тэгээ хагархаа чигээр нь яв. Амьдралынхаа насан туршдаа ингээд. Тэр манайхаа нараа миний энэ зүйлийг хаагалцсан шүү дээ. Тэр хаагалц. Тэр хаагалц гэл ингээд. Өөртөө ихтгэлгүй байгаад ямар ч ашиг байхгүй.
Ингээд тэр хагарцсан аяга байнга тэгээ хагарцсанаар нь байлгаад хүмүүс зарлаад ах ямар ч ашиг байхгүй. Чи л зовон чи жигнээс ад жаргалтай байж чадахгүй. Өөрийгөө ад жаргалтай болго. Өөрийгөө зас, өөрийгөө эмчил. Энэ нь чиний ажил. Юрдөөсөө чамайг зовоосон хүн, чамайг амар хэцүү байдалд оруулсан хүн чиний тэр травмаг чинь эмчилж өгөх. Уу яг уу. Яг ингээ хүн чанараа бодвол эмчилж өгөх ёстой л доо гэх тэмдэлж чадахгүй байхгүй. Чи өөрөө эмчилэгдхийг хүсэхгүй байвал тэр хүн чамайг гомдооч тэгээ ор сургуу ингээ алга болчул яах юм. Чи тэгээ насан туршдаа тэр хүн буцаж ирээ чамайг эмчилгээ хүлээх юм уу? Үгүй шүү дээ. Чи өөрөө өрийгөө л эмчилэх ёстой. Юу ч байсан хамаагүй. Чи аав ээжээсээ багдаа шархавлаа гээд тэгээ аав ээж чинь заа миний охин уучлаарэ. Кээс өөр юу хийж чадах юм? Цаг хугацаагаар ухаа тэрийг бойлуулж чадахгүй шүү дээ. Тэгээ дээрэс нь аав ээж хэр чи мян уучлаарэ уучлаарэ гээд дахад чи юрдөөсөө тэгж итгэрхийг хүсэхгүй бол чи итгэрхгүй. Харин чи итгэрхийг хүсчихвэл аав ээж чи уучлаарэ гэж хэлээгүй байхад чи итгэрнэ. Таны экс найз залуу чинь чамаа дуучлаарэ гэж хэлээгүй байхад чи итгэрнэ. Амар муухай ч гэсэн энэ бол ингээ ягаад чи ингээ хитүүл ингээх нь өөрчилж чадахгүй дүрм. Хин нэгний эвдлээгүй юмыг өөртөө засах хэвээр. Яагаад гэвэл чиний юм болохоор чи өөрөө цааш хад жаргалтай явъя гэж бодож ивэл. Тим болохоор хохирогчийн сэтгэгүүдэд байхад бол үнэхээр бол хохирогчийн сэтгэгүүдэд удаан авлаа гэж чамд хожих зүйл үгүй ч байхгүй. Тэгэл би хитрхийн ингийн надад ингээд бусад гоё охтууд шиг юм урт нарийнхан хүлэмэл байхгүй гэд хайшаа энэ бол гоё охин гэж хэлүүлэхийн тулд чи урт нарийнхан үлдэх байх хэвээр юм уу? Үгүй шүү дээ. Чи богинохон бүдүүн үлдээ гэсэн чи гоё гэж хэлүүлж болно шүү дээ. Чи өөрийгөө тэгж хэлж байгаа даа. Би хитрхи ингийн, би хитрхи муухай. Бүх хүн ингийн, бүх хүн гоё. Чи модель шигч байж болно, чи модель шиг биш ч байж болно. Тэгэд нөгөө нэг өмнө нь болохоор ингээд скини охтууд гоё гоё бүдүү охин байж болохгүй болохгүй гэх юм уу байсан шүү дээ. Тэгэ дундаасаа body positivity гэдэг юм гарч ирээд бүдүүн байгаа гэсэн хэвэн зүйлээ гээд иймэрхүү юм биг ингээд бүдүүн байх, урт нарийнхан хөлгүй байх, тэ намхан байх, богинохон хөлтэй байх иймэрхүү зүйл гэхдээ хэвэн гэдэг ийм зүйлийг одоо бүгнөрөө нийгмээрээ ингээд сурталчилж дэмжих гэж ирсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо энэ сүултээ ийм туранхай, өндөр, модель ийм охтуудыг үзэн ядах болоод хувирцсан. Бүр ингээд токсикроод ингээд замаа алдаад. Одоо болохоор заавал ийм бүдүүн, богинохон хөлтэй, намхан, тэ матар матартай, богинохон зүйтэй иймэрхүү байх л ингээд ок гоё. Харин нарийнхан бэлхүүстэй модель шиг байх гоё байж болохгүй болсон. Хоёул гоё шүү дээ. Хоёулынгийн л гоё ойлгал да. Яга заавал энэ зүйлийн дэше гаргаж ирэх юм тулд энийг нь доошоо дарах хэрэгтэй. Одоо хүмүүс тэрнээс болж энэ ямар гоё охин бэ гэж хэлгээд бүр айдаг болсон байл шүү дээ. Яасан дахиад туранхай охин л гоё гэх гэж юм уу гээд. Туранхай байх ч гоё, махлаг байх ч гоё. Гэхдээ эрүүл бос хэмжээнд махлаг байж болохгүй. Чамд өөрт ч юм уу эрүүл бос хэмжээнд туранхай байж болохгүй. Богинохон хөлтэй байх энгийн, урт хөлтэй байх ч энгийн. Энэ хоёр хоёлаа энгийн. Юртөөсөө энэ нь энгийн, энэ нь ингээл вау гэдэг өрмөц гоё гэсэн юртөөсөө биш. Азгүй охины синдром гэж байна бас. Бүх юм нь ингээд азгүйгээр өөрийгөө мэдэрдэг. Би азгүй юм уу? Би азгүй дээл ингэчлээ. Чи ч азтай юм уу гэхэл ингээл бид нар шиг хувцалж чадахгүй юм уу? Ягаад гэвэл манай аав шидэ юм ууц авч өгдөггүй. Бид нар шиг инээж чадахгүй юм уу? Ягаад гэвэл би гунигтай. Бид нар шиг онц сурч чадахгүй юм уу? Угаасаа гэртээ ингээд хичээлэх боломж байдгүй юм. Гэхэл ингээд өөрийнхөө хийж чадахгүй байгаа зүйлдээ үргэлж ямар нэгэн зүйлийг буруутгадаг. Энийг болохоор азгүй охины синдром, хохирогчийн сэтгэхүү гэж хэлээд байгаа байхгүй юу? Ийм байж болохгүй ээ, ийм байж болохгүй. Тэгэл толгойдоо энэ охтууд хэрвээ над шиг амьдрал үтсэн бол ингэж гоё явахгүй л байх байсан байхгүй юу? Энэ охтууд ингэж явж байгаа нь аав ээжийнх нь л ач гавья. Гэт ингээд хүчээр толгойдоо эдгэр надаас дээр биш. Тэ эдгэр надаас илүүтэй ингэж яваагүй зүгээр л ингээд адтай та ингэж явж байгаа ингээ хүчээр толгойдоо итгүүлэх гээд ингээд идэг. Тэг өөртөө гадгүй болох гээд тэр хүмүүсийг адтай болох гээд ингээ хий хоосон зүйл рүү ингээ чихэд идэг. Тэгэл үргэлж амьдрал өстой шудраг бус юм аа гэл ингээ л тэрэн лүүл ингээ хамаг юм аа чихэд амьдрал угаасаа шудраг бус штэ. Тэгэд яах юм тэрэн тэг ивлрээд амьдрах юм уу? Эсвэл гихчээгээд өөр өөрийнхөө төлөө юм бүтээх юм уу? Амьдрал шудраг гээд хүн болгонд адилхан царай хүн болгонд адилхан ухаан бэлгэлэх ёстой юм уу? Угасаал шудраг бус юм яах юм чи мянган ингэж өгөллөө гэж шудраг болчихгүй штэ. Тэг их нэгэн хүнээс ингэж хариу нэхээд байгаа юм шиг ингэж амьдрал шудраг бус гэл ингэж гараа ингэж хаяал өвтгөл цуугаал гэд ийм байж болохгүй үгүй болохгүй ийм үйтэй байж болно энээсээ гарах штэ. Ийм үйтэй насан туршдаа явж болохгүй энээсээ гар өөртөө итгэлгүйээсээ гар өөртөө хайр буйээсээ гар азгүй охины синдромоос гар хохирогчин сэтгэхүүнээсээ гар
ингээ баян ингээл яваал. Тэгэл баахан өөртөө ихтгэлгүй охтуудаар өөрийгөө хүрээлүүлээл. Баахан өөртөө хайргүй охтуудаар өөрийгөө хүрээлүүлээл. Баахан азгүй синдромтай охтуудаар өөрийгөө хүрээлүүлээл. Бүгд энийг ингээл дэмжээл. Бүр бөөнөрөө ингээл ингээ баахан азгүй сэтгэхүйтэй охтууд. Тэгэд би яагаад ингээд баян Селенагийн тэ хохирогчин сэтгэхүйтэй гэл ингээл яриад байсан бэ гэхлээр зүгээр нүуний бүр ингэж нарийн тайлбарлах шаардлагагүй хүмүүс ойлгохчих юм болоо гэж утсан хгүй юм байх зүгээр биш шүү гэд ингээл олон талаас нь тайлбарлах гэв. Тэгсэн чинь энийг хүмүүс ойлгох хүмүүс нь зүгээр ойлгоод ойлгохгүй хүмүүс нь буруугаар ойлгосон байлээ. Тэг ингээд үдц байгаа өсвөр насны дүүнэр яадын намайг хүн гомдоочод тахад би ингээд үдээс нүүч хийж болно. Яадын над хүн ч надаа муухай юм исэн чи би зүрүүлээ зүвч хийснэ яадын энэ хүн тэрнийхээ төлөөсөө төлөх ёстой гэд ийм буруу сэтгэхүйтэй өсөөд томорчвол яах юм байж болохгүй. Тэглэгээд гэхдээ чамд муу юм хийсэн хүн болгоно ингээл хайрлал тэврээдэй гэсэн утгаар бас өртөөсөө хилээгүй буруугаар ойлгохыг хүсэж байгаа хүмүүс нэг тэгж ойлгох байхайг бол чамд муу юм хийсэн бол тэгээл уурлж ингээл уцаарлж байгаа тэр үедээ илэрхийлчээд 10 20 30 жилийн дараа ингээл дахиад тэрийгээ бүр байн санаал ингээд ач охирогчин сэтгэхгүй байхгүй юу тавьж явуулахгүй байхын чамааг өөр чи 10 20 жил зовоодсан байгаас дээ. Тэр хүн тэгэл муу юм ийсэн тэрнтэй ингээл хатаад дуусна үсттэй. Дуусахгүй бол тэгэл ашгүй засраал явна үсттэй. Өөр дөрөө ажиллаа, өөрийгөө имчил. Хүнд 10 20 30 жил гомдол тэн идэг чи эзээж хэвэн зүйл би чи өөрийгөө л зовоогоод байна. Тэр хүн өчнөө муухай юм ийсэн ч гэсэн чи өөрийгөө зовоогоод байна. Тэгээ girls girl-ийн нэг амар энгийн жишээ хэлэх үү? Чи найзынхаа сториг хийхдээ одоо ингээд одоо ингээд бүүнөр байлаа гэж бодъё л да төрсө өдрийнхөө стори мөр ч юм уу те. Чи тэрийг ин фильтртэй хийж өгвөл чи girls girl байна. Амар girls girl биш цаан хэлэх үү? Би нэг юм подкаст үзчихсэн байхгүй юу? Бахан залуучууд уудсан бахан охтууд суудсан. Нэг тасарцсан хэсэг нэг юм аа. Тэрэн дээр ингээд бөкспөр ярьж байгаа байхгүй гэсэн чи нэг охин ингээд байгаа. Би найз охинтой их нэртэй хүмүүстэй унтах дуртай. Миний бүр илүү дуртай зүйл нь болохоор би ингээд тэд нартай ингээд унтчих үедээ миний пүси чиний найз охиныхоос чиний их нарийнхаас бариун байна гэж хэл гэд тэгж хэлэх амар дуртай гэд тэгж хэлсэнгээ боддоо энэ охин. Энэ охин бол бүр хизээж girls girl биш. Энэ охин яг таны заримд нь вау ямар амар өөртөө ихтэй охин мэн те өөрийгөө бүр ингээд шал танихгүй хүнээс илүү бариу пүсэтэйг бүр ингээд бартцсан амар өөртөө ихтэй охин мэт гэж бодгох те. Энэ өөртөө ихтэй бишээ. Энэ харин ч амар өөртөө ихтэйгүй байдлахгүй юу? Өөрөө хин нэгэнтэй харьцуулагдахаас бүгдлээ айдаг болохоор за би ядаж ямар нэгэн хүнийг дийлчий. Би тэнд үйлээ суужснаас өөр нэг хүний найз охин их нарын тэнд үйлээ суужиг. Энэ бүр айн балиар юм хтүний шинж байгаа байхгүй юу? Юу гэсэн үг юм бэ? Минийх тэр охиныхоос ч бариу байна гэж хэл. Тэгжиж амар гоо ингээ эгон тэжээгддэг гэх бүр тэгжиж тэрийг ярьж байхдаа бүр ингээ амар баярлаад байгаа байхгүй юу? Тэр охинд тэгтээ үнэхээр имжлэхийн хэрэгтэй. Өөрийгөө хайрлаж сураасай. Яаж тэгж үгтлээ айдаг болохоор өөр эмгтэн хүмүүсийг тэгж бодуулахыг хүсэх үү? Бас нэг юм үг байдаг. Найз залуутайгаа найз охин өгтөлцөө явж байдаг шүү дээ. Тэгсэн чим найз охинтойгоо явж ийж над руу хардаг хартанд чинь би дуртай шүү гэдэг ийм үг бас байдаг хгүй алдартай. Энэ бас хизээч girls girl хүний хэлэх үг бишээ. Амар хямдхан өөртөө итгэлгүй, өөртөө хайргүй хүний хэлэх үг. Гадуур явж ийж те нэг залуу найз охин өгтөлцөн чам руу харж байгаа хартанд вау энэ охин найз охинтойгоо Энэ залуу найз охинтойгоо явж ийж надруусаа харлаа штэ гингэд хижигч байгаа чи үнэхээр асуудалтай байна. Чи үнэхээр хямдхан байна бас. Ийм хямдхан битий бай. Эн чин girl girl зам биш аахгүй юу? Тэр охин зүгээр ингээд найз залуутайгаа хөтөлцөөд ингээд оршоод явж байгаа чи тэр охиныг доош хийчлээ штэ. Би чамаас илүү байна харж байна уу? Найз залуу чамаа хөтлөө явж ийж надруу харлаа. Би чамаас илүү байна гэд ингээд чамд ямар ч гимээгөө охид ингэж байгаа л Би ямар охтуудыг дэмжихгүй вэ гэхлээр хямдхан охтуудыг дэмжихгүй. Одоо шууд ингээл залуучуудыг бүр ингээд дахин шүтцэн те. Залууд таалагдчихлээвэл болоо. Гэвч энэ залуутай л унтахынсан, энэ залууд л өөрийгөө хийсэн. Ваа би тэдэн хүнтэй унтцсан штэ. Наа залууч штэ надтай унтах гад өхөж хэвтээдсэн гэд ингээд яг ийм ариун биш тийм хямдхан охтуудад дурггүй. Хоёрдогт би өөртөө ихтгэлгүй байгаагаа амар гой зүйл гэж боддог, давуу зүйл гэж боддог тийм охтуудад дурггүй, пикми охтуудад дурггүй. Пикми гэдэг нь би бус охтуудаас өөр шүү. Би нөгөөний нүрэ боддог охин биш шүү. Би айгүй ершүүд шүү. Би хөл бөмбөг үзэх дуртай, би инг дуртай гэдэг ингээд яг хөө тийм байж болно л та би нэг өртөөс өгөхсгээгүй шүү. Чи нүрэ боддгоо байлаа гэж шууд пикми болчихно гэсэн үг биш. Чи хөл бөмбөг үздэг байлаа гэж шууд пикми болчихно гэсэн үг биш. Харин тэрийгэ бүр ингээд байн байн зарлаад
бүр ингээд байн байн зарлаад байдаг бол чи пик юм яахгүй юу? Бүр ингээд зарлаад хөй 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 би ингээд бос тогтууд шиг биш. Өө манай охтуу тарим бүгд мейкап хийгээ явьж байгаа. Би болохоор хөлбөн бүгүүзээл. Өө манай охтууд ч мэдгүй хум сураа будуулна гэнэ мэдгүй мэдгүй. Би энэ тарай ингээд ласгал хийгээл. Өө мэдгүй би хум сураа сонирхдаггүй шүү дээ. Би ч айгүй юм дасгал хийдэг хөлбөн бүгд тоглодог охин шүү дээ. Тэгэд ингээд байн байн тэрийгээ зарлаад тэ бүр ингээд энэ миний давуу тал шүү манайхаа ингээд бүр ингэж байгаа бол энэ бол амар пигми зам байхгүй юу? Намайг сонгоод би бусдаас өөр би онцгой намайг сонголтоод түү би бус огцооч мейкап сонирхтггүй би сакс тоглодог намайг сонгооч гэд ингэж байгаа ийм охтуудад би дурггүй. Ийм охтуудад дурггүй байлаа гэд энэ girls girl биш болж байна гэсэн үг өртөөсөө биш. Өөртөө ихтгэлгүй тэрнээсээ гарах гад хичээж байгаа охтуудад би дуртай. Өөртөө хайргүй өөрийгөө хайрлах гад хичээж байгаа охтуудад би дуртай. Түүнээсээш өөртөө ихтгэлгүй л бол өөс орж өөртөө ихтгэлгүй мэн гэхгүй тэрнээсээ гарах гад хичээж байгаа бол энэ ч бүр ихлэл байна гэсэн үг. Арин өөртөө ихтгэлгүйгээ бүр ингээл яг ингээ хитэж эндээсээ гарахгүй намайг өөртөө ихтгэлгүй болгосон нэг хүний буруу би энийг засах гэсгүй тэр хүнийг засах ёстой гэд ингээ хаалтан дотор оруулсан тийм хүнд бол би дурггүй. Өөртөө ихтгэлгүй хүний хажууд байхаар энерг амар хэцүү байдаг. Энерг бүр ингээ шахагддаг. Тэр хүнийг чи өөртөө ихтгэлтэй болох гэж ингээ мянга хичээгээд тахад тэр хүн өөрөө хүсгүй л чи ягаад ч чадахгүй. Чи мянга тэр хүний хөөрхөн манчестер хөөрхөн мэн чи мундаг шүгэ хэлээд байвал тэр хүн хизээж өөртөө ихтгэлгүй хизээж оо тийм үү баярлаа гэхгүй. Би хөөрхөн бишээ. Зөвхөн би хөөрхөн байх хэрэгтэй хараа л та. Өө би гоё итэй шин нараа би ингээ хариунтай. Өө би мундаг бишээ. Би өртөөсөн мундаг биш гэл ингээ тагаал тэр хүний бүр магтах журамгүй болно. Тэр хүний хажууд байвал чи бүр ингээ аавраага бүр ингээ соруулаад дуусна. Чи өөртөө ихтгэлтэй байхын тулд яг нөгөө нэг аюугийн өндөр гуайлаг биетэй, нарийнхан бэлхүүстэй, баян байх өртөөсөө албгүй. Тэ нийлүүлээд хэлэх юм бол өөртөө ихтгэлгүй байх, өөртөө хайргүй байхыг ингээ рекламтаа болоо. Энэсээ гар. Энийг ч хамаа гомдоосон ч үнэхээр чи тэр гомдлоо тайлах хүн чи өөрөө чи өөрийгөө өдгөх хэрэгтэй хүн чи өөрөө хин нэгэн хүнээр гомдлоо тайлуулна гэх хүлээгээлээвэл чи ил зовоод байна. Хоёрдугаар зүгээр л сохроор эмгтэй хүн л юм чин дэмжинэ гэсэн үг ердөөсөө биш. Girl girl гэдэг нь girl girl гэдэг нь гоё эмгтэй хүнийгээ дэмжих. Хохирогчийн сэтгэгүйтэй байха бол азгүй охины синдромтой байха бол эрэгтэй хүнийг дахин шүтгэхэ бол өөр нэгэн залууг өөр нэг охиноос булааж авчаад ямар нэгэн харцын булааж авчаад анхаарал нь булааж авчаад тэрнээ хөөрхө болж чи зүгээр хямдхан байна. Зүгээр л өөрийгөө эмчил. Зүгээр биднэрт бүгдээрээ эмчилгээ хэрэгтэй. Бид нар муу хүн болохоор бид нар ийм хүн биш, өөртөө итгэлгүй хүн биш. Бид нар зүгээр л эмчилгээ хэрэгтэй хүмүүс. Тэрийн хүлэн зөвшөөрөд өөрийгөө засаад гоё охин бололтой, гоё girl girl бололтой. Бүгдээрээ л гоё хамтаа хөтөлцөд гоё явъя л да. Би бинийгээ дэмжээл, би битээ хатаахгүй, би бинийг магтаал. Вау, чист үнэхээр мундаг байна гэл. За тэгээд авах юм аваад хаях юм хаяад өөрөртөөхөн мэдрэмжээр үзнэ бидтэй. Баяртай. Тэг бүгдэрэг гоё хүмүүс болцгоё тий. Өөртөө ихтэй өөртөө